хайр итэнэ бичлэг хийсэн. Наа нэг үлд хитгэн байдаг болохоор ч жаадаа бич. Ингээд шинэ жилийн спешиал видео хийж ин би PUBG Mobile оруулах гэж батлаа. Он бол Minecraft хэрэглэж болсон л доо. Манай ганаа дуусах шүү дээ. Бэно. Би тэт тоглох. Тэ би танай дүүгэн бол палац ээ. Тэ би ганцаараа тоглоно. Гурван зүг ганцаараа тоглоно. Тэ би ганцаараа. Инжээ биш. Мирамар дээр тоглоно. Мирамар дээр ганцаараа тоглоно. Тэ жиний дуусах ч. Хөөд. Ашгүй тийм ээ. За тус цуглыг гэж бичлэг хэлж байгаа юм. Тийм. За бичлэг. Шууд бол. Я дуулч. Я ч юм PUBG тийм алдартай тоглоом мөн юм уу? Шотла. Өөрөө юм PUBG тоглох юм. Биш PUBG л тоглоод. Энэ. Гоо би гарахгүй. Гарахгүй. Чинэглэж гин юм. Чинэглэж. Чинэглэж үү? Чинэглэж. За би ганцаараа хаан болох бай. Трэл дээр нэг энд бууджсэн билүү? Энд л үү? Чи нэг амар гой газар бууж. Чи газар бу. Энэ өвдөлт хэлчихлээ. Би ар өсрөх гэж байхгүй. Өсрөх. Гоо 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 хэлчихлээ болов. Би энэ дээр яг дурмын. Аа 97. 93. Оо ямар ахын гэж юм байна. Энэ скин камера мөр надтай одоо тоглож болно. Хай хай. Камера дээр. Чи мөн үү? Үй би өгөхгүй. Аа чи юм бий гэж отов. Чи шиг. Тэ чи юу гэж хэлэх вэ? Чи нэ. Чи шиг чи юм уу? Чи. Үгүй. Туу яг л. Би яа юм уу таг тийм дүр үз. Би
Эрэг хүм байвал хүрээ зэрэг шууд хүрээ. Яа чарас. Тоо бүгд хэсэ. Бичлүү үдээд хат. Миний тийм гой бүр бат. Ха. Комент шигний биш. Гэ комент гэж тий, комент гэж байх. Тий. Чигчтэй л. Я заядаггүй байна. Тэр хий яагаад? Тэр газар ухаа идэлээ. Тэр яаж ухаж байгаа юм бэ? Тэгингээс тойр уугаа юм. Шин доктор шиг. Шууд ингээд шууд машин дуудна. Тэгээ машин унахаа нэг хэлцэл. Магадгүй очих. Яа нэг юм жоо чимэл чим. Араа бэн нар. Яа нэг гадаад. What is going on? Мэгвэ. Вот. Вот. Хаалга байсаа. Цонхон заа. Хил муу тоглож байгаа шүү. Аим тоглох л таа. Бичлэг гэж тоглох. Одоо жоо бичлэг гэж тоглох. Миний утас шинэ жилээр юм ичээр оны. Наалт болгох. Сгайг бол тоглож байгаа л. Тэгтээ яаж таатай.
тэр энэ тайн юм. Гар бог хай. Яа хай шүү. Шүү хай. Тэний түнш. Тэндээ сайн чирчсэн үү манаас. Имээс чи биш дэвтэр гараа яцхгүй юм уу сарч. Энэ гарисны бүгд бүгд намар алан да. Энэ цагаараа дэрч. Хэрин дэрч. What is going on? Энд дэрхэл. Аа дэр энэ хэрэгэн шүү. Дэрхэл. Хэч юм уу. Айсан байх штэ доо. Айсан байх штэ доо. Энэ дорох биш үү? Машин минь мэтси. Оо. Намаг хачаад байна уу? Чи шат шат шат. Ой, чисрэл өгчмөр юм бэ гэж юм. Хүүе, оо. Тэр байдгүй юм аа. Тэр юм бол очив. Тэр машина гаргаж байгаа тийм юм шиг. Гернат байхгүй юу нэг. Тотоо нэг чиг гэж байна. Машин. Энд хоо яан тийм шиг тэр унаа. Бичлэг болсноо, бичлэг болсноо.